болно. За ерөнхийдөө үсний арчилгаа маань угаалтаас эхэлдэг. Бид нэр үсээ халуун бүлээн усаар угаах хэрэгтэй. За мэдээж бид нэр зөөлөн массаж хийж угаах юм бол үсний хуухны бохирдол арилгахаас гадна үс маань маш сайхан хөвсөж өгдөг байна. За хэрвээ таны үс их тослог байх юм бол тослог үсний шугам хянах хэрэгтэй. Тэгээд мөн үсний үзэрийг зөвхөн ангижруулах хэрэгтэй. Ерөнхийдөө үсний өврөө ангижруулах маань үсийг маш тослог болгоод зогсохгүй маш хурдан ундаг болгодог. Тэгэхээр үс их тослог байна гэдэг маань нэг төрлийн гэмтэл. Эсвэл таны үс хагтаад байгаа бол та хагны эсрэг шампунь хийх хэрэгтэй. За тэгээд бид нар ерөнхийдөө энэ зүйлүүдийг мэддэг. За тэгвэл бид нар өнөөдрийн бичлэгээр та бүхэндээ тэжээлийн тосыг хэрхэн төрөх вэ, хэрхэн ашиглах вэ гэдэг талаар хүргэхээр шийдсэн юм аа. За тэжээлийн тосыг ерөнхийдөө 7 хоногт 1-2 удаа төрөхөж болдог. За тосоо төрөхдөө бид нар үсээ маш сайхан ноорн төрөхөж өгөх юм бол маш сайхан шингэдэг. За миний хувьд гэх юм бол супер шайн буюу оливын тосыг хэрэглэдэг. Энэ маань болохоор үсийг ялцуулаад зогсохгүй үсний уг нь хууханд маань маш сайхан тэжээл болж байдаг. За би тосоо төрөхдөө хэрвээ бид нэр хүсэх юм бол будгийн айган тасалж аваад тосондоо өндөгний шар хонж болно. Нэг удаа төрөхдөө. За эсвэл бид нэр витаминуудыг хийж болно. Яагаад болон витамин комплекс 2-3 ширхэг ордог төрөхдөө. За энэ маань гэхдээ байнга ингэж төрөх юм гэсэн үг биш. Бид нэр 7-7 хоногт ээлж ирж төрөх. Нэг удаа бид нар энгийн тосоо төрөхөд дараагийн удаа витаминтэй тос, дараагийн удаа өндөгний шартай тос гэхээр ээлж ирж төрөхдөг. За ерөнхийдөө 7 хоногт 2 удаа тэжээлийн тос төрөх нь үсийг маш сайхан эмчлээд өгдөг байна. За бид нар үсээ ингээ хаглаад завсруудаар нь түрхэд өгөх хэрэгтэй. За яагаад массажтай тэжээлийн тосыг хийдэг вэ гэхээр үсний өг маань яг нүүрний арьс шиг үрчлээддэг буюу гэмтдэг. Гэмтэхээр маш хурдан үрчлээ суудаг учраас та нар настай хүмүүсийн эрэгтэй хүмүүсийн хуухыг харсан баг. Ингээд монголын үсэд хөвшөрцөн байдаг. Тэгэхээр үсний хуухыг эмчлэхгүй байна гэдэг маань таны нүүрний арьс нь ч нөлөөлөж зогсохгүй маш хурдан хөвшрөлтийг авчирдаг. Түүнээс гадна таны үсний гэмтэл тийм хурдан алга болохгүй гэсэн. Ерөнхийдөө манай монголчууд маань маш их бууддаг, маш их сэнс хайж хэрэглэдэг шүү дээ. Тэгэхээр бид нэр үсээ байнга гарчилж байх хэрэгтэй. За оливын тоснаас гадна бид нэр лондогийн тосыг хэрэглэж болдог. Лондогийн тос маш сайхан зөөлөн болгодог. За ингээд доогуур сайхан гараа оруулж гаад төрхөд өгөх хэрэгтэй. Болж үл гараараа хаглаад төрхөж болдог. Гараа баацсан үрэх явцаар тосоо сайхан татвар нь оруулж байна. Та хамгийн гол нь маш чанартай тос авах хэрэгтэй. Тэгэх юм бол таны үс илүү сайхан ярилцаад эвлжихээс гадна маш удаан хэрэглэгддэг нэг тос маань. За бид нар дандаа хурууныхоо өндөнд хүч өгөөд гартаа гараа салаалуулад хоёр талаас нь эрхийн хуруу хоёр чихний дээр байрлаа. Хоёр тишээ татаж өгч байна. За аргашаа. За мөн эндээс тулаад ардаа бас барин массаж хийж болно. Энэхүү байдлаар 5-10 минут бид нэр хийж болно. Дараа нь бид нар үсний хязгааруудаар хийж болно. Чихний хоёр талаар. Ингэж эдгэсүүдийг сэргээхээс гадна таны толгой өвдсөн байдал маань мөн энэ үсний тосыг хууханд нь хүртэл хүрэх бүгдэг. Тийм учраас таны хух маш сайхан тэжээлийг авч хэрэг тослог болсон бол хэрэг хуурайсан бол хэрэг үсний чинь үзэр гэмтэлтэй байгаа бол маш сайхан эмчилгээ болж өгдөг. Тиймээс таны үс намарсан, гялалцсан, зөөлхөн байх хандвал маш сайхан массажлаад маш сайн тосоо төрөж хэрэгтэй гэсэн. За бид нар ингээд гэргийн нөхцөлд бол би ачуурыг хэрэглэдэг. Ачуураа ингэж нуглаад
үнэхээр сайхан тогтоогоод өгөх хэрэгтэй. Тэгээ би гэртээ юу ч хийсэн бол гэрээ ажлаа хийж байгаа 20-30 минутын дараа үсээ халуун главсаар зайлж байгаа. За энэ үрдэл ингэж болоо. Тэгэхээр бид нар үсний арчилгаагаа маш сайн хийснээр таны ус хөвсгөл зөөлөн, намилдсан, гялтгансан маш сайхан үзэсгэлэн тавигдах болно. Хэрвээ та будагтай өстэй бол будаг маань гарна гэж яах хэрэггүй. Та хамгийн гол нь тосоо сайн төрөх хэрэгтэй. Тэгснээр таны ус маш сайхан эрүүл харагдана гэсэн. Ямар ч гэмтэлтэй өсийг 7 хоногт 2-3 удаа ингэж хийжэл хийснээр маш сайхан эрүүл харагддаг. Энэ таны хуугч эрүүлж болно гэж та бүхэнд зөвлөх байна. Баярлалаа.